Өнөөдрийн бидний сурах анхан шатны дүрэм бол ては いけない тэгж болохгүй, ингэж болохгүй гэсэн дүрэм байна. Тэгэхээр энэ дүрэм маань үйл үгийн て хэлбэр дээр は いけない гэдгийг залгаснаар илэрхийлдэг байх нь. За, жишээлбэл, この川で泳ぎます гэдэг нь болохоор энэ голд сэлж болно, сэлдэг гэсэн утгатай байна. Харин この川で泳いではいけません. ではいけません. 泳いではいけません гэдэг маань болохоор энэ голд сэлж болохгүй гэж эсрэг утгыг агуулж байна. За, мөн 授業中に携帯電話を使います гэдэг маань болохоор хичээлийн үеэр гар утсаа ашигладаг, ашиглаж болно гэснийг илэрхийлж байхад 授業中に携帯電話を使ってはいけません. 使ってはいけません гэдэг маань болохоор хичээлийн үеэр гар утсаа ашиглаж болохгүй гэдгийг илэрхийлсэн ийм дүрэм байна. Тэгэхээр てはいけません гэдэг маань болохоор ямар нэгэн юмыг болохгүй гэдгийг илэрхийлэх үед хэрэглэдэг дүрэм байх нь. Өнөөдөр бидэнтэй хамт байсанд маш их баярлалаа.